Go студ болон Red Point Media үзүүлж байна. Тэнт нэг төөц, энэ ч нэг төөц, хоёр төөц ингээл зэрэг ажиллаал, ажиллаал байна, ажиллаал байна. Та ямар бурхан биш тээ авгаа минь. Гоош талга. Маргаш, маргаш гэхий. Хичнээн маргаш уух гэсэн бэ? Гэр оронч байхгүй. Төцөнд амьдрдаг гэдгээ бид нар хүмүүсээс нууж амьдрдаг. Их сургуульд орсон цагаас ахуулаад би ахс жил болохоор жилийн чөл гойдог. Үдээ 30 хүртэл би сургууль аж төгс чадахгүй байхад миний үеийн хинтэнд сургуультай багшлаад явж ин заа юу? Хич. Өхнийг уучлаарай. Хич минь. Чи бид хоёроос явчвал яах вэ? Одооч тэгэд бүх юм сонин биш болж дээ. Хэрвээ та суул зарламаар гот талбай дээр очиж зарлал. Бие үнэлэгч биш. Би ч гэсэн яруу найрагч биш. Манайх хизэнээс гадаа нохоод ичээдэг болцсон. Манай төцөгийг ачин гэдэг юм аа та эсэргүүц чиний гарын үсэг зүгт өчтдөг үү? Ороод үзүүлж. Аадаг үү? Харсан сартаа. Мужина. Нэг ядарсан эмэгтэйг гэр орноос нь чирээд гараа явчихна. Хин та нарт тийм инээдтэй байна уу?